Дотоод иргэх сургуулиас бэлтгэн өргөдөг Цахим ТV-ийн мэдээллийн цаг болон эрдэм шинжилгээний нэгдсэн уриалангийн захирал хувь зүйн доктор профессор Цагдаагийн урандаа Батэрдэн өгшийн криминалистикийн лекцүүд сурах хүчгийн оюуны өмчийн эрхийн гэрчлэгийг эрдмийн хамт олондоо гардуулах эслийн үйл ажиллагаанаас бэлтгэн өргөж байна. Дотоод иргэх сургуулийн эрдэм шинжилгээний нэгдсэн уриалангийн захирал хувь зүйн доктор профессор Цагдаагийн урандаа Батэрдэн криминалистик бүтээлийнхээ оюуны өмчийн газрын зохиогчийн эрхийн гэрчлэгийг дотоод иргэх сургуульд гардуулан өгөх хүндэтгэлийн үйл ажиллагаа боллоо. Ингэснээр үе үеийн сонсох сурвалжчдын дунд ногоон ном хэмээн алдарсан криминалистик бүтээлийн зохиогчийн эрхийг манай их сургууль эзэмшиж хэвлэн түгээж захиран зарцуулж үр шимийг нь хүртэх эрхтэй болж байгаа юм а. Энэхүү хүндэтгэлийн үйл ажиллагаанд дотоод иргэх сургуулийн захирал хувь зүйн доктор профессор Цагдаагийн урандаа Батбаатар болон захирлын зөвлөлийн гишүүд багш албан хаагчдын төлөөлөлд оролцож эрхэм багшид талархал илэрхийлж хүндэтгэл үзүүллээ. Хувь судлаач багш хүний хувьд бол гайхмаар тийм сайхан үйл явдал болж байгаа юм. Тийм учраас би үнэхээр их баярлж байна. Энэ яах вэ гэхээр миний энэ бүтээлийг эрхийг нь дотоод иргэх сургуулийн эрдмийн хамт олон өөртөө шилжүүлж авснаар энэ бүтээлийг захиран зарцуулах тэр эрх нь их сургуульд одоо очиж байгаа. Тэгэхээр энэ их сургууль тэр энэ номыг бүтээлийг хэвлүүлээд одоо тодорхой хэмжээний орлого олдог болвол энэ орлогоор нь дахиад их олон зуун номыг худалдаж авч энэ их сургуулийнхаа номын санг баяжуулж байх юм гэлээ. Тэр талаас нь аваад үзэх юм бол энэ их буянтай тийм үйлс болж байна гэж би одоо их баяртай байгаамаа. Анхны одоо оюуныхаа өмчийн эрхийг манай доктор Нямсран багш дотоод иргэх сургуультай шилжүүлсэн байдیں۔ Тэгээ энэ одоо тэр санаачилгыг л би одоо их чухал зүйл муу юм гэж ойлгож одоо тэр алхмыг хийж байгаамаа. Энэ номыг криминалистикийн шинжээч хамгийн анхны одоо дотоодоо бэлтгэж байгаа оюутан болоод шинэхэн оюутан байхдаа энэхүү бүтээлийг анх шимтэн уншиж өөрөөр хэлбэл криминалистикийн шинжилгээ ухаанд дурлаж байсан юм аа. За би өөрөө энэхүү номын одоо анхны бас уншигч нь байдаг. 2003 онд оюутан болоод энэ ном маань 2003 онд бас гарсан байдаг юм аа. Ингээд бидний одоо өнөөдрийн криминалистикийн шинжилгээ ухаан, шинжилгээ магадлал ухааны тодорхой салбарын судлагдах хүн мөн тодорхой салбарт одоо судалгаа шинжилгээ хийж эрдмийн зэрэг хамгаалах бүхий л одоо энэ сайхан үйлсийн маань хамгийн анхны усыг заасан Батэрдэн багшийн маань криминалистик. Бид нар бол Батэрдэн шиг ногоон ном гэдэг. Ингээд багшийн маань ногоон ном маань өнөөдөр дотоод иргэх сургуулийн болоод Монгол улсын хууль зүйн салбарын ихтэй сургуулиудын сонсч оюутнуудын үргэлж одоо ширээний ном нь байж энэхүү бүтээлийг уншсан, энэхүү бүтээлээс мэдлэг олж авсан оюутан маань эргээд Монгол улсынхаа үндэсний аюулгүй байдал, гэмт хэрэгтэй тэмцэх үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулах анхныхаа усгийг олж авах ийм сайхан бүтээл юм а гэдгийг хэлмээр байна. Одоогоос 17 жилийн өмнө Батэрдэн багш биднэрт криминалистикийн хичээлийг анх заасан. За тэр үед бол криминалистикийн техник зүйн мэргэжлийн удирдгал хичээлүүдийг зааж эхэлснээр миний хувьд бол шинжээчийн амьдрал, мэргэжил, сургалт, эрдэм шинжилгээний их үйлсэд бол анх хөл тавьсан. За өдийг хүртэл одоо эрдэм шинжилгээ судалгааны сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа маань багшаас маань улбаатай. Батэрдэн багшийн маань бүтээсэн криминалистикийн лекцүүд ном маань анх 2003 онд олонний хүртэл болсон хэдий ч өдийг хүртэл одоо багш, сонсогч, суралцагч, судлаачдын ширээний ном болж чаддаг. Ингэснээрээ энэхүү бүтээлийн чансааг харуулж гин гэж бодож байна. Ингээд нийт шавнырын өмнөөс Батэрдэн багштай баярлж талархснаа илэрхийлье. За мөн багшийнхаа амьдралд аз жаргал сайхан бүхнийг хүсье. Криминалистикийн шинжилгээ ухааны үндсэн тулгуур ойлголтуудыг нэгтгэн зэгцэлж, системчлэн хураангуулж бичсэн энэхүү бүтээл нь анх 2001 онд нийтийн хүртээл болж 2017 онд дахин хэвлэгджээ. Тус бүтээлд анхлан томьёолсон цөөнгүй ойлголт, ухагтхуун, ангилал, шинээр дэвшилсэн нэр томьёог өдгөө судлаач мэргэжилтнүүд хэрэглэж хэвссэнд номын ач холбогдол оршиж байна.
Түүнчлэн шинжлэх ухаан практик тулгамдж буй олон асуудлыг тус бүтээлд нээн гаргаж шийдвэрлэх, хөгжүүлэх шаардлагатай онол хэрэглээний үндсүүдийг залуу судлаачдын өмнө дэлгэн тавьсан нь энэ салбарын ойрын ирээдүйн хөгжлийн чиг баримжаа болж байгаа юм а. Хүндэтгэлийн үйл ажиллагааны үеэр дотоод хэргийн сургуулийн захирал, хууль зүйн доктор профессор Цагдаагийн Хурандаа Батбаатар, Эрдэмтэн багш, эрдэм шинжилгээний нэгдсэн үргэлжлэлийн захирал, доктор профессор Батэрдэн багш маань сургуулийнхаа эрдэмтэн судлаачдын үргэлжлэл болж өөрийнхөө оюуны хүч хөдөлмөрийн үр шимээр бүтсэн криминалистикийн лекцүүд, номынхоо оюуны өмчийн зохиолчийн эрхийн гэрчлэгийг төрөлх сургуультай хүлээлгэн өгч байгаа эрдэмтний хамт олон бид туйлын их баяртай байна. мөн тэрээр хэлэхдээ насан туршийн хоолоолох оюуны үн цэнтэй бүтээлийн өмчлөх хэрэгээ төрлөх сургуультай бэлэглэж буй нь багш хүний ёс суртахуун, эр хүний жудаг, эр зориг юм а. Энэхүү бүтээлд нь сонсох сурагчдын эрэлт хэрэгцээтэй номын жагсаалтыг жил бүр тогтмол тэргүүлдэг бөгөөд нэг хичээлийн жил 500-аас 800 удаа эргэлтэнд ордог. Эрэлт хэрэгцээтэй үн цэнтэй номын зохиогчийн эрх шилжүүлэн авах баяр төмөч тохиож байна. Бид үн цэнтэй, эрэлт ихтэй эдгээр бүтээлийг хэвлэн борлуулж, орлогоор нь номын сандаа баяжил хийх шийдэлд хүрсэн хэмээн хэллээ. Оюуны өмчлөх хэрэгээ бэлгэлсэн криминалистик номын зохиогч, эрхэм багш, хууль зүйн доктор профессор Цагдаагийн Хурандаа Батэрдэнд талархал илэрхийлж, их сургуулийн хамгийн үн цэнтэй, хүндтэй бэлэг баримтаглаж боосон Монгол улсын үндсэн хуулийг гардууллаа.